За. Одоо манай зочин ирэх гэж байгаа учраас дэлгүүн нас гэрээний жоохон цэгцэлсэн байдгийн. Тэгээ дэлгүүний хувь зочдод зориулаад нэг жоохон гэр орноо янзалсан байдгийн. Тэгээ сая янзалсан уу? Энэгээр тараасан байсан юм ийм зүгээр болон тохоор нь нуусан уу гэтэл. Аа? Шо байхгүй. Та би одоо гарч ажлаа дамжуулна. Тэгээд төршөө байхгүй явах вэ гэхээр үй. Би тустай ганцаараа гарч явж ажлаа дамжуулаад төршөө тустай ажлаа дамжуулна. Өнөөдөр болохоор би өчнө цаг авсан байгаа. Ерөөсөө жирэмсэн болсноос хойш ерөөсөө үсээ янзлуулаг амар утж байгаа. Тэгээд үс маань бүр амар хугараад асуудалтай байгаа учраас Муси бас нэг юм. Энд дээр дараад бодоё. Тий, нэг улаан биш, улаан юм ингэж байна. Тэгж ээ. Аль нь? Өөт ирэх явж байгаа юм. За. За би нэг үсэнд ингэ. Энд дээр дарах юм энэ дэр нь. Окей. Одоо ингэ л яж хаа. Тий. За, явж гэн явж гэн. Аа, энэ хаалтаа хоч юм аа ингэ харуулчих. Өнөөдөр гинэт одоо өдөр нь тодорхойгүй байж байгаа. Огцон өдөр нь өнөөдөр гэж хэлээ сандралтаа. Гэрээсээ явахдаа гарч ийн. Ээж маань ирчихсэн. Оргил маань, цацагч маань ирсэн. Бид нар одоо бүүнөр оргилын машинтай явах гээд төвшө болохоор өнөөдөр гэж мэдээг болохоор ажлын чухал уулзалтандаа явцсан. Харин машин дээр яваа. Машин дотор амжуулаад гэлт нүрээ бодчихлаа. Машин дотор амжуулаад. Миний ахи бодсоч ботав. За чигээр явчих. За ээж бас. Ээж бэлтгэл бэлэн үү? За. Бэлтгэл бэлэн шүү дээ. Аа. Ээжтэй одоо ороод гээд мэлгүрч зөөлээд байв. Аа. Салбит гоо ойрхон нэрээ. Өө шинэ. Нэрээ салбит гэвэл үхлийн ориглоо. Ориглоо. За би тэт одоо. Оо за. Хурд явъя гээ. Ийш агуу цэцэг авч ороод болох юм байна. Тэгэхээр цэцэгт орч чадахгүй юм байна. Гүгэрэ гүгэрэ гүгэрэ. За ээж л аян баяртай. Ээжэд юм шагналах цаг гэдгийг хэлсэн чи ээж үлдсэн шүү дээ. Сонссоо өдрөө. Одоо энэ дотор ороод үлдчих юм дий. Дотор тэгтээ бичлэг хийж болохгүй учраас би гарч ирээл бид нар сэтгэлээ ярья да. Ээж нь шагналсан уу? За ерөнхийлөгч үгүй ерөнхийлөгч биш ерөнхийлөгч гэж шуудсан чи биш байла мөн ерөнхийлөгч шүү нэс авт юм ээ за ээж шинлагаараа үзүүлээрэй хүмүүс татгаа чам тасагч хоёрдугаар орж ирсэн дээ тэр орно өнөр өгч гуравдугаар гуравдугаар нь ингэж сайн явж байгааг үгүй ээж тэр анхныхоо ээж юм орж ирсэн юм уу ээж хүмүүс нь орж ирсэн аа би л ганцаар анхтай юм байна шүү дээ би л ганцаараа баярлаа явдсан шүү дээ нөгөө их юм байна тэр их орж ирсэн Уггүй телевизэн. Уу тийм юм болоогүй шүү дээ. Ярсаа. Сайн ингээл амар телевизүүлээд ингээл хүмүүс нэг ээж дараагаараа нэрэн дуудагдаал аваал те. Инээ ингээл уйлж мүйлээл ингээл аймаа яваал. Би баг тийж утсаахгүй. Тэгсэн чи зүгээр өрөөндөө сууж байгаа ярилцаад тэгээд ингээд за өглөө гэд өрөөндөө өгвөл яг ингээл би тэтгэх юм байгаал ээж ээжээрээ хаалганы хагдал ороод уулзаал шинэл аваал хаалганы хагдал гараад ирт юм. За тэгтэл тэгэл гараад ярьцлага өгөхгүй гараад ирсэн чи яаж телевиз авахгүй. Ээж Тэгээ нүд нь гээч тийш гүгээд гээш. Амар их түүх байна. Тэ тэр хевс мевс бол та. Тэр урт тэр олон хевсийг яаж цэвэрлж угаасан бол гэж би бодлоо. Хүмүүс бүгд хөтлөгдөн ингэж орд хөтлөгдөж тайлахгүй байж байгаа юм чи тэ. Тэгээ за цастаа энэ уу юу дээр. Тэрийн ордны өрөөний тоолоо гаргах чи. За хамаагүй юм яаж хэрэгт ор цагдаа дуудагдах вэ? Тэрийн ордон гоё байсан шүү. За төвшөө ороод ирсэн. За төвшөө хадам ээжтэй баяр үргээрээ амар хэлсэн. Ямар гоё болсон. Ээжтэй амар гоё болсон. Танчин чинь амар. Им лонжиг сонгоод бид нар ирлээ. За энэ газар маань энэ швед стилийн ширээг бид нарт тасчих гэж байна. Ээж тань зүгээр үе юм уу?
Ээж жоо ээж цутан авчих. Тэр нэг цутан шилээс шүү дээ. Чикин бро. Тэрийг ээжлэх яг үнэ. Тэлчихтэй гоё юм. Тэгвэл ээж өнөдөр сэтгэл нь хөөрөөд нэг дуулчих юм уу? Аа. Унган багын. Ааш. Ээж яг тийж нөө. Миний өгөөс тэр дуу яг миний нэг амт хийсэн. За, хаал ирсэн. За, энэ хоол ээж зориулсан учраас энэ хоолыг бүгдийн ээж идэнэ. Бид нэр зүгээр хаалт цоон. Цацагш шүлсэ зэлэг. Зураг авч яваа. Ээж нөгөө Instagram дээр тавиараа. За. Та зург мөрөг аваад дууснаа хоолоо идэж болох уу? Харин. За, цацгааснаа. За энэ байхгүй. Нөгөөх нь бүр долоогод явуулсан. Нахагийн стендэрэг. Стэмэр ицсэн ба штт. Амар их юм амар их юм аа гэдэг чинь ицсэн ба штт. За бид нэр одоо гарах гэж байна. Маш сайхан хоол идлээ. Тэгээд маш сайхан байлаа өнөөдөр. За ээж таалагдсан уу? Таалагдсан. За сэтгэлээ хэлээч ээж. Юу нэг сэтгэлээ. Тэгээд хоол идлээ тий. Хүүхдүүд чинь таныг баярлууллаа. Хүүхдүүд чинь төрөлшөө гэнэлээ. Төвшөө энэ ресторан ингээд аягүй гоё хоол захиалцсан. Тэгээд шинэлээ аваад гараад ирсэн чинь бид нэр юм хүлээ авалт хийлээ. Маш гоё хоол унталтай тийм. Маш их таалагдлаа. Баярлалаа хүүхдүүдтэй. Төвшөөд одоо нэг 5 хүн нэмж өгдөө. Аа, төвшөөгийн 5 хүн ингэ нэмэгцээ гэдэг. Ашгүй ашгүй. Хөргөн хүүгийнхаа хүчийг үзүүлсэн. Юу юм бэ? За, имээ уу. За, ийм гоё газар орж ирсэн шүү дээ. Өө, ийм урт юм коридор нь. Тэндээс ээж ус авчих байж. Энэ ханаа бас ингээ пакетын шалчиг юм шиг болгоцсон гоё юм шүү дээ. За. Йоо, микрофоноо сая газар унгаагаад юу болов? Намаг ингээ бичлэг хийсэж ин дагна. Амар хараадах юм. Дагна. Яаж юм? Хэ? Миний ахаа ямар юм? Сонин байна уу? Чи барайл авчмаар санагдаад байна. Эх хүй за. Дагна. Чамд ямар юм? Мм. Нөх хатаа жимс идэх гэж хүлээгээд байчих тий. За одоо зочид ирнэ. Тэгээ дөлгөөний хүн зочидд зориулаад нэг жоохон гэр орноо янзалсан байдгийг тий сая янзалсан уу? Энэгээр тараасан байсан юм яг зүгээр болон тохороо нуусан уу гэтэл. А? Чи сая яасан гэр орноо цэвэрлсэн үү? Хөө цэвэрлсэн шүү дээ. Эсвэл гэс санд минь болон тохороо хийчих үү? Энэ охин гөөмөө ажилсаг байна. Эй на. Тэ миний охин нэг дуулаа үзүүлч. Ба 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 ба. Тэг на одоо хин ирэх гэж байгаа вүлээ? Хэлээрэ. Хин ирэх гэж байгаа вүлээ? Туу. Уу яриад байгаа юм шүү. Тоотод энэ бомбортой гэж хэлэх үү? Хатад нэр бомбортой байгаа юм болов? Монгол хэлээр монгол юм аа. Уншиж сурахт нь хэрэг болох болов? Өө, юм бомбортой дайна ураа хэлчихсэн юм. Өө, чи яаж байгаа юм бэ? Би биш дайна уурсан шүү дээ. Би дайна л өөрөө уурав. Ном уншдаг хүүхэд ийм л байдгийг шүү дээ. Уурсан юм байна уу? Дайна л энийгээ бас үздэг учраас гэйд. Энэ удаад илүү бомбортой байхгүй учраас. Энийгээ дайнад үлдээлээ. Я сэнь уу. Ямар сэнь уу саджи. Зай хий. Унтчлаа баа. Унтцсан уу? Ямар том болцсон гээ. Яста том болцсон юм штий. Тэтэ. Уу. Үнхээр ядарсан юм шүү дээ. Тийм бай. Яриад хахад үртлээ унтаад ирсэн. Чи үртэл том болцсон юм шүү. Өндөр болцсон юм штий. Зэ дагна. Юу дагна гэвсээр байгаа. Зүгээр. Дагна аяхгүй. Хөөе миний охин. Ээж хэнийг тэмрээд байна? Ээж хэнийг тэмрээд байна дагна?
За тийш. Оо за за. Яа. Чааг уур хаас. Тур ингэж харах гэсэн юм уу миний олсон. Зээ зээ. Хөтөн л бүр дагна бүр ингэ гайхаа хараад шүү дээ. Юу болоод байгаа юм бэ? Уу миний олсон. Яас би. Толгой дээр яг үлгэр гэрэлцээд байна уу? Зүгээрээ. Зүгээрээ харай. Одоо ингэж яхарчаа. Юу яач ш, тий. За, за тагна. Тагна ин үү. За, ахгүй зүтээ тээ. Нэ. Яав байна. Бара цахарай. Яана. Одоо 7. Уу одоо юу? Ерөөс оруулах гэдэг нь тий. За. Яана. Тэгэхээр ч одоо гомхоо хурж авах юм шүү. Энтэй адилхан шүү дээ. Тийм үү? Үгүй тийм үү? Тэр яг юм ч мэдгүй байна. Санахгүй байна. Гомхоо жоохон өндөртэй өндөр байсан тийм үү? Жоохон өндөр байсан тийм. Тэгтээ жоохон өндөр нэлээ өндөр. Натас өндөр үү? Агүй. Гэтэ бичиж байгаа зүгээр үстэй. Харин би дарчлаа. Яа дээ. Бичиж байгаа зүгээр. Энэ гай за таатай гэж байгаа бичлэг ийм аа. Ий таат таа. Ни гоо чи тэ ойн таатай чи зиндэ харсан штэ. Гур яг нэг бид хүмүүс цагаас ихтэй яваа. Нэг тастад нэрсэн чи. Аа. 11 сар гарч явах нэрээ дүрдэв. Үгүй цагаас ихтэй яваа дөө. Тий. Газараа тэгээд чи хүн ажил хийчихсэн штэ. Тий. Үу цэцэн. Бараг хавчих гэсэн юм штэ. Тий. Нэг ингэж байна. Хүүхд өсөж байдаг гэж тэгэл. Одоо татраа яаж байгаа юу? Бүх хэлж байна уу? Папа гэлт хэдэ. Тийм папа ана эмэ гэд. Тэг халахад аяа гүд шүү дээ. Эм дайрсан хөл дурсан юм тий. Их ядарч байна. Харин тийм ээ. Энэ татраа чи зөв зөв дээ хаарсан байхгүй юу зурагтаар. Үгүй харин. Бүгд шаг гэдэг. Татгийн зураг их болсон газар дагнаач зураг авах гэж шүү. Нөө нөө кейх чи. Miss K Mongolia гэсэн. А тийм тийм. Нөгөө нэг бичгэнгүй жийл. Тийм тийм. Хэс юм. Яа, мэдээж нахын бас. Үй, юу хийв бэ? Ээ тийм. Татгаад байгаа танилцаар үүди. Миний ах чи хүмсгөл тангтай л үр айхтар хараал шүү дээ. Хүү энэ хийв бэ? Ойр тарж байгаагүй. Мбэно ямар гоор химэ яна эн тата дурлчих үү дээ яна яна миний хараа л царай муу та уулзчлаа да юу нүр аа манайхгүй хайр бүр тарьчих миний охин жоо гоо сайханд анхаарах байхад байна өөрөө бодоо мек ап хийгээгүй яж тарлаа мэнэ үү форсны нэг сайн мэнэ үү сайн уу гээ сайн гар марнас амар тань тий бас нэг банд юм гэсэн. Хэдэн сарын зөвтэй юм бэ? 4 сарын 11 сар гэдэг чинь одоо танай хүү хэдэн сар их лээ? Манай хүү шохин шүү дээ. Манай хүү чинь одоо 7 сар
28 сар өрөх гэж байна. Хүч 12 сар ихтэй. 12 сар өрөх. Яг 6 сарын төрхтэй байна. Тийм бай. Нэ, юу газар суулгач. Оо за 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 за. Энэ чинь 6 сарын нэг төрсөн аа. Тийм. Аа, бараг 7 сарын төрхтэй юм тий. Хөөй. Хөөй. Стиюлэ нүд. Пата стиюлэ нүд. Үсээг сайтай тий. Яс. За одоо яваад үзье. За нэг жоох яваад үзье. Оо за за. Бас чин тий. Жаа мэж ал байг болчих. Тий. Даг нэги хүмцгэ зэгтэл хаа. Миний охиж байгаа царам уу та уулзчлаа. Царам уу та уулзлаа сэтгэх гинэ. Өө тий тий. За. Сэн нүгэрэ миний ах. Тото охин охин өгчөө. Чи охин охин. Баттай зүчих юм уу? Тэгвэл тоотой нэг тоо жарах. Тоод ерөөсөө авахгүй л дээ. Хүүхд алах юм хөөх юм мэдчихсэн тий. Тий. Тихлгээд байна манай хүүхд. Тих тихлгээд байна тий. За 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 за. Ингис нэг таатайтай болцдог юм байж. Тий, ингис нэг таатай агаатайгаа болцдог юм бай. Энэ л хөргөө амда ширтээд байдаг. За одоо хоёр зогсоод явах тий. Суу суу. Ойлаа. Хоёр хүүхдэд тэрчсэн. Ийшээ суух юм уу? Тэгээ газар тавьж байна. Ой, таатагийн готлыг хааж явж үргэлж. Ой. Си. Гид гид гид. Ой, ой, ой. Си энэч. Ай ай. Ой, ууш өндөр намаар ойрлцоо нэг. Ойрлцоо байгаа дээ нэг үү? Э? Миний охид ч жоохон биэрхүү юм шүү. Тэ таата чи 6 сарын ах юм шүү. Тэ. Юу тийм. Юу яана. Аа. Тэ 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 тэ. Хой өмнө нь нас нисаа найжлахгүй шүү. Анигаа. Тэ анигаа. Миний охин нэр үндэ одоо эмэгтэй хүн шүү миний охио. Өө тий. Оо бас бацхгүй юм тий арай. Бацхгүй аа. Жи аав ээжиг амар бацаад байд шүү. Юу яриад байж шүү. Бацаач шүү дээ. Оо тий тий тий. Мм тий. Миний охин шүү. Ямар том нүдтэй ингээл хараад байгаа юм бэ. Оо тий. Оо тий. Энэ тооч байгаа юм. Оо тий. Оо тий. Оо тий. Таахгүй байгаа дий. Оо тий. Таа та болонд байна. За бац шиг бол. Өөдөө нүрийн хамар амын барьж үзэх гээд. Ой, тагдам шиг бодоод байна. Одоо болсон. За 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 за. Оо за. За за за. За хатаач за. Аа за. Дэнэ тата. Үти. Тата мэхэн үтэл. Үти. Ай. Ай. Үти. Аа. Би юу байт гэл. Тоотой байгаа юм шиг. Яа, тэгт нэм бат нэм. Яа, нэг хэчүү. Яа, гадаа. Ийтүү нүрээ тамаа. Ийтүү нүрээ. Ийтүү нүрээ. Тангуу харсараад жижигхэн харангууд хөөрхөсөд идэ таам шүү. Би өөртөө нэйдлэх нь тий. Оо дээ дээ. Гон намаа гараа уулах нэ. Тавайчтай л гээд хөл таарч байна дээ. Тоглох гээд байгаа юм шиг. Хань дата тий. Аав ичээс бүр өйдц тий. Хаос гараа.
Баярлаа. Идэв ч гэж амж марга. На хитүүлээд зэрлэгтэй айсан. Ялцсан шүү дээ. Зүндэ том юм байна. Жохом ич явах гэхээр яасан юм бэ? Эрдэ. Жохом ич явах юм уу? Ди. Одоо дагнаа удахгүй. Үу зя. Зяли. Тэгээд дурсаа. Би 7 сар гараад дурсаа. Хөлд. Тэжтэй би 6 сар байтны явсан штэ. Тэх намайг яваал 1 хоногийн дараа нас мөлхөд хэлсэн. Үу за. Манай хүн ч одоо. Ээж байхгүй хүүхд ингээд ээж аа байхгүй бол бие татдаг лээ. Хүүшийн охины ч нэг орхидны хит хоног явчих юм. Чи хүний дэрэг хөлд орцсон, хилд орцсон байх юм шүү. Хүлээрөө мөлөхгүй. Хүлээ жоохон атлын хөл ингээд босгоод ингэж байгаа шууд алхацгаа гэсэн. Аа. Эний маань. Эний миний ах авдрыг өрөөд ирсэн. Миний ах яаж тод байгаа нь ямар юм? Сонирн бэ нү? Үуч. Юу хөөе. Аа, зяа, энэ хоёрт нь камер их сонирн байгаа юм шиг. Хөөе, тоо. Хоёулаа яаж явах вэ? Үгүй тий. Хоёулаа гэрэн дээр ирэх үү? Хоёр хөөе. Оо. Ай, слоу ин оо, гай. Ин оо, гай. Ай, бодсон юм чи. Оо. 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 Миний ах чи инц. Оо яа яа биш. Оо яа. Миний ах чи бүр өнгөрөөд үрэстэ. Барьцаалтаа. Хувцас ялгах юм уу? Яа. Татаж батаж үсгэсэн үү? Тий. Оо яа. Бүх юм. Ёо, дагнаав, дагнаав. Оо, дахиад уу? Тийм үү? Ингээ амаа цагаан ингэж юм. Тийм үү? Тань дээр очиход амаа минь цагаан байгаа юм уу? Тань дээр хараа. Ээ. Тэгэхээр үе татад ерөөсөөр юу ч болоо. За, зэ, зэ, зэ. Хоёр юм идэж өө. За, миний хайр. Оо, юм гэн намаа билэглэх гээд. Би тэр юу яаж байгаа? Хосын жордоо орсон бүх хосуудаа номоо бэлгэлж байгаа. Аа. Сайн мэнэ. За. За, энэ гоё хөтсөн л та. За, уянгад л зэрлээ үг. Тий, уянгад л зэрлээ үг. Номоо бэлгэлнэ. Уянгад. Тийм штий. Татаа хав бүр нэг хөөрхөс ингээд тах юм аа. За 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 бүр өөдөс ингэж харах байсан юм уу? Оо за за за. Татаа тийч сууж байгаа даа яхила. Тийш сууж байгаа байтгүй. Оо тий. Оо энэ хара гар маамаас барай яд тийм штий. Яам гоо юм за. Энийг яаж толдов чи? Татаа ингэ хүүхэн аа. Яна үлгэд бүр тгийж өгөхгүй ба. Титгэм үү таата. Гарна. Оо та. Тосоо хайчтээ. Аа. Одоо болсон гэсэн үү? Аа, болсон. Оо. За дахиж явах уу? Аа. Наа хангаан тайлгч юм шүү шидчихсэн гэсэн. Хөө бас хамтдаа ингэ тоглоод байна. Mm-hmm.
Ингээ идэр чи хамттай байхаар ингээд зүгээрсэн. Би нэг ингээд саахтуулаад амарцсан. Сайн тоота агаад юм зааж өгчихсэн. Тэгээ миний ахын тоота агаасаа яаж явахыг л сураад. За тоота агаан пилитик асаа. Нэрээ сайн мэднэ үстэ тоота гэх тий. Тоота. Яг чөөрөнд нэг тоота. Yeah.